Уншигч та бүхний гар дээр House Location сэтгүүлийн 6 дугаар сарын шин дугаар хэвлэгдэн гарлаа. Бүтээн байгуулалт өрнсөн энэ цаг үеийн бүхий л мэдээллийг багтаахын хамт ялангуяа нийгмийн хүлээлт болоод исэн 8% хүүтэй зээл хэрэгжиж эхэлсэн талаарх дэлгэрэнгүй сурвалжлагыг онцлог сэдвээр болголоо. Зээлийн талаар ерөнхий сайд Алтан Хуйг, Барилга хот байгуулалтын сайд Баяр Сайхан нартай хийсэн тодруулга ярилцлаг. Гэрээ төгчүүлэхээр зэхэж байгаа хэрэглэгч танд шин сонголт брэнд тавилгын хэлбэрээс дэлхийн тавилгын ертөнцийн номер 1 шилдэг брэнд Артур болон Steel Land тавилга таны гэрт цоо шинэхэн дүр төрх сэтгэл ханамжийг бий болгоно гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн брэнд болсон Монгол гэрийн талаарх сонирхолтой мэдээлэл нүүдэлчин монголчуудын хэрэглээ болсон гэр орон сууц олон мянган жилийн турш уламжлагдсан улам боловсронгуй болж дэлхийн нийтийн анхаарлыг Монгол гэр татсаар байна. Монгол интерьерийн гайхамшиг өөрсдийнхөө хэрэглээ болгох үүднээс энэхүү болон тасралтгүй эрхлэн явуулсаар байна. Энэ удаагийн зочин болондоо Герман стандарт компани мэрэгжилтэн Gert People-тэй хийсэн сонирхолтой ярилцлагыг нэгтэлсэн бол өвөрмөц дизайн болон гараа баг орон зайд шатыг хэрхэн байрлуулах шин содон интерьерийн шийдлийг та байр суудсандаа хэрэгжүүлж болох талаар өргөнө. Олон улсын барилгын үзэсгэлэн яармгийн дэлгэрэнгүй мэдээлэл болон бүгд найрамдахад дард улсын хэвээ мужаас хийсэн сурвалжлагыг дэвшилтэт технологи болон гараа дэлхийн тэргүүлэгч усан будаг үйлдвэрлэдэг Чиан Карпрац хэвээ мужид байгаль дээлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэлээрээ дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн байдаг талаар дашрамд Чиан Карпрацаас үйлдвэрлсэн усан суйртай будгийг Бээжин 2008 Олимпийн бүтээн байгуулалт дэлхийн хамгийн өндөр хурдны галт тэрэг Хятадын салхин сэнс Америкийн Катерфиллер зам барилгын ажилд хэрэглэхээс гадна усан суйртай будгаар засал чимэглэл, дотор гадрын имүүлс, модон идэлэл, төмөр шилэн хийц, хүүхдийн тоглоом гээд будаж болох бүхэнд хэрэглэж байна. Модон идэлийг мэбл шиг болгох, цементийн шалыг резинэн будаг түрхээдл, зузаан хултаас дэвсэн мэт янзлах бүрэн боломжтой. Бизнес эрхлэгч эрхэм тань сонирхолоход энэ хүүхдээхтүнийг Монголын зах зээлд оруулж ирэх бүрэн боломжтой. Хөдөө орон нутагт хэрэгжүүлж байгаа томоохон бүтээн байгуулалтаас томлон хүргэлээ. Дэрхийн гигантэн ширээ ширээ Рави Шанкирийн зөвлөгөө мэбл тавилга хэрхэн арчлах талаар. Үл хөдлөх хөрөнгө зуучлалын гигант багшил компани борлуулалт судалгааны албаны дарга номинтой 8% хүүтэй зээлийн эргэн тойрондох үр дүнгийн талаар хийсэн ярилцлагыг энэ дугаартаа нийтлээ. За тэгээд бизнесийн хаадын түүх, хийсвэр төсөл зэрэг болонгуудаараа дэлхийн үл хөдлөх хөрөнгийн энэ цаг үеийн чиг хандлагыг харуулж байна. Энэ дугаарын бас нэг онцлог сэдв бол Ирээн хотын Жүнжи өнгө төмөрлийн үйлдвэр байлаа. Энэ үйлдвэр төрөл бүрийн хэлбрээр хийгдсэн хавтан, голдоо дулаалгатай төмөр хавтан, төмөр хийцийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ба угсрах үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр бүтээгдэхүүний гэр ахуйн болон үйлдвэрийн барилга, агуулах онцгой барилга, кракасын барилгын дээвэр, гадар дотор хани чимэглэл зэрэгт ашигладаг. Энэ төрлөөр бизнес эрхлэх гэж байвал House Locations төлийн 6 дахь дугаарыг авч очисноор та Жүнжи компани бүтээгдэхүүнийг 5% хөнгөлөлтөөр худалдан авах боломжтой. Барилгын салбарт өөрийн гэсэн өнгө төрх хийцлэрээ чамрах ууган гигэ хотхныг танд санардуулж байна. Ууган гигэ хотхны А блок зөвхөн 96 айлд зориулагдсан байна. Орон сууцны хийцлийн хойд цотгомл төмөр нийлсээртэй, төмөр бетон каркасын арга бүтээдтэй. Ийм технологиор баригдсан барилгын газар хөдлөлтөнд төсвөртэй, удаа идэлгээтэй. Тухайлбал 200-аас 250 жилийн баталгаатай гэсэн давуу талуудыг хадгалсан байдаг. Шинэ байр худалдаа авах эрхмүүдийн сонголтонд орон сууцны тоноглол, өрөөний цохион байгуулалт, байршил нэн чухал. Иймээс энэхүү орон сууцны тоноглолын хувьд өөдлөх айл үүднээсээ гэдэг энэ утгаараа өрх бүрийн хаалга бүгд найрамдах Хятад ард улсын Door of Life буюу амьдралын хаалга нэртэй брендийн сайн чанарын дуу тусгаарлал сайтай хаалгатай байна. Харин шалны хувьд Хонконгийн Кака брендийн ус чигэнд төсвөртэй угааж цэвэрлэхэд хэлбэр сайн чанарын баркадын шалтай.
мөн сантехникийн холбоо хэрэгслүүд болон арын цэврийн өрөөний тоноглолууд нь Польш улсынх. Харин цахилгааны утасны нь Оросын холбооны улсад үйлдвэрлсэн зис голтой утастай. Энэ нь цахилгааны хийтийг ачаалаас болж утас галж аюул үүсгэхгүй давуу талтай. Түншлэн Польш хятад улсын хамтарсан удах тусам өнгө алдахгүй зэвэрдэггүй сайн чанарын партай байна. Эрхэм таны гэр бүл дулаанер бүрдүүлэх цонхны хувьд дуу тусгаарлал сайтай, уран давхар эрзэнтэй өчөр элдв тоошороо үл нэтрэх давуу талуудыг хадгалсан вакуум цонхтойгоос гадна байгалийн цэвэр чулуугаар хийсэн гоёмсог чулуун тавцантай. Одоо харин та бүхэндээ өрөөний зохион байгуулалтыг дуулгая. Өрөөний зохион байгуулалтын хувьд орчин үеийн Европ стандарт интерьерийн гоёмсог шийдэлтэй. Цэлгэр зайхтай хэцлийг агуулхаас гадна та өргөө гэрээсээ орчноо тайлдах боломжийг эднийх агуулсан байна. Тухайлбал 44.5 м квадрат, 44.9 м квадрат, 49.5 м квадрат, 51.5 м квадрат талбайнуудын сонголттой 2 өрөө байрны хувьд галын өрөө нь зочны өрөөтэйгээ үргэлж тусдаа унтлагын өрөөтэй гэсэн орчин үеийн Европ зохион байгуулалттай шийдэгджээ. Түншлэн та Европ зохион байгуулалттай 55.8 м квадрат талбай бүхий 3 өрөө байрнаас ч сонголт хийх боломж нээлттэй байгаа юм. Мөн өрх бүрийн ахуй хэрэглээний суурин утас, кабель, интернет, галын дохиолын систем, гинтийн учирч болзошгүй аюулаас сэргийлсэн хамгаалалтын домофон систем, өрх бүрд цаг тутам үйлчлэх 24 цагийн орчин үеийн цахилгаан баг зарцуулдаг дуу тусгаарлагчтай тохилогчтэйгээд таны найдвартай сэтгэл хангалуун аж төрөх бүхэл боломжийг бүрдүүлж өгчээ. Өрх бүрийн сэтгэлийг төвшөөдөг нэг зүйл бол яхан аргагүй автомашины гараж ил зогсоол юм. Та энэхүү орон сүлжээг сонгосноор энэ асуудал санаа зовх зөвлөгөө юм. 2000 м квадрат талбай бүхий задгаа автомашины зогсоолыг, мөн зайрын давхртаарч дулаан зогсоолыг нь шийджээ. Энэ нь хотгондоо 24 цагийн харуул хамгаалал, хяналтын камертай учир танд санаа зовх зүйл огт байхгүй гэсэн үг. Мөн бяцхан өрс өвгөт хөвгшөд тоглоом заадах хүүхдийн тоглоомын талбай, амралт чөлөө цагийн талбайг эрүүл ногоон байгууллагч бүхий тогтчлолоор бүрдүүлсэн. Орчин эрхэмсэг харагдах энэхүү орон сууцыг Хас банкны орон сууцны хөнгөлөлтэй нөхцөл бүхий зээлд хамрагдан авах боломжтой. Ингээд та бүхнийг аюулгүй 50 орчинг урайгаа болгосон амьдралын баталгаа болох орон сууцанд урьж байна. Ууган гигийн хотхонд сонгон хайрхан дүүрэг 21-р хороолол Теса компанд болон Чин компанд хоёрын дунд Мираж зочид буудлын баруун талд зам дагуу байрлаж байна. Бизнес хийдэг болон хийхээр зэхэж хүү үзэгч та бүхний сонголтонтой нэмэр болох үднээс нийт 1800 м квадрат талбай бүхий 3 давхар объектыг та бүхэндээ худалдаа авах саналыг тавьж байгаа юм. Энэхүү объект нь нийт 1800 м квадрат талбайтай. Зорын давхртаага нийлээд нийт 4 давхар тус объектыг худалдаа авч бизнесийн ажлаа олон салбараар өргөжүүлэх боломжийг бид та бүхэнд олгож байна. Барилгын хийцлийн хувьд төмөр бетон каркасын хийцтэй 64-ийн дүүргэлттэй тоосон хантай, Европ стандартын дагуу сайн чанарын орчин үеийн материал технологиор баригдсан. Дотоод цэцэл чимэглэлийн хувьд тогтчл сайтай гоёмсог хаан саруулхан цонхтой гээд орчин үеийн интерьер зохион байгуулалт худалдаа авч танд таалагдах болно. Объектын бүх цонх наран талдаа гарсан тул эрхэм таны бизнес өглөө нартаа уралдан ашиг авч ирнэ гэдэгт та итгээрэй. Одоогоор Сүхбаатар дүүргийн хэрэглэгчдэд үйлчлэх төв үйл ажиллагаагаа явуулж байна. Жилийн 4 өдрөд тухайлбал өвөлдөө дулаан, улсын шугам сүлжээнд асуудал гараагүй бол ус тасрах, тог тасрах, халаал зогсно гэсэн ойлголт байхгүй талаар төлөөслөгч байгууллага онцоллоо. Худалдаа авахчдаа энэхүү объектыг цогцоор нь ажилуулахаас гадна тухайлбал сургууль, эмнэлэг, цэцэрлэг, ресторан, зоогийн газар, паб, караоке, хүнс барааны зах, мөн олонний хэрэгцээт байгууллагад түрээслэгч боломж нээлттэй байна. Энэхүү объектын 100 айл боловсролын их сургууль, хөгжин бүжгийн коллежийн уулзвар, хуучин гэмтлийн эмнэлгийн ард зам дагуу, эргэн тойрон олон хүний хөлийн газар оршиж байгаа тул таны бизнест ашиг авчрах үйл хөдлөх хөрөнгө юм.
Мөн худалдаа авчдын шаардлагад нийцсэн давхар бүрдээ арим цэврийн өрөөтэй. Урагшаа зүүн тал руугаа гарсан хоёр хаалгатай. Давхар бүрдээ хяналтын камертай очиур танд таалагдах нь гарцаагүй. Гадны хуршны хувьд 10-15 автомашины ил зогсоолтой тул таны худалдаа авагч үйлчлүүлэгч тань санаа зовох зүйлгүй. Мөн объекттай залгаа байрлах автомашины угаалгын газрыгч худалдаа авах санал тавьж байна. Бизнес эрхэлдэг хэн бүхэнд объектын байршилны чухал. Тиймээс энэхүү объектын байршил хотын төвд тэр дундаа зам дагуу байрлаж байгаа гэдгээрээ үн цэн нь оршиж байгаа юм. Энэхүү объектын боломжоос дуртахад эрхэм худалдаа авахтаа 1800 м квадрат талбайгаар нь болон давхар давхраар нь хэсэгчлэн худалдаа авах боломжит давуу талтай. Ингээд бизнес эрхлэгч та бүхнийг энэхүү объектэд өөрийн хүссэн бүхий л үйл ажиллагаагаа явуулах боломжийг би та бүхэндээ уламжлалаа. Энэхүү объект нь Хуучин гинтлийн имлэгийн ард байрлаж байна. Нийслэлийн баруун дүүрэг сонгон хайрханд орших үнэр бүлт таниг урж байна. 192 өрхийн гал голомт ихр байрлагын 2 дугаараа ээлж 3 дугаар үйлрэлд ашиглалтанд орохоор оршин суугчдын ха захиалгыг авч эхэллээ. 13-96 алин шин орон сууц талбайн сонголттойгоор таны саналд очиж байна. Сонгон хайрхан дүүргийн 16 дугаар хороо хар 20 захын хойно байрлах шин орон сууц үйлчилгээний газар томоохон объект төв автобусны буудал сургууль соёлын газарт ойр оршихороо үн өсөх үл хөдлөх гэн байршилд тодтгол болно. Таны үнэр бүлийг тоглог гихчин төхнүүлэх шин орон сууд сонгон хайрхан дүүргийн 16 дугаар хоронд байршиж байна. Тодруулбал хар 20 захынхаа хойд талд оршиж байгаа юм. За энэхүү бүтээн байгуулалтын хувьд нийслэлийн Э зэрэглэлийн бүсэд байршдаг гэдгээр онцлогтой. Хоёр ихр байрлагаас та 1 2 3 өрөө байрнуудаас сонголт хийх боломж нээлттэй байгаа юм. Тэгэхээр нийслэлийн одоо Э зэрэглэлийн бүсэд байршдаг дээр нар үзэх боломж цайтай гэдгээр мэдээж үүд хөдлөх хөрөнгийн үн цэнийг агуулсан ийм одоо орон сууцнаас та байраа сонгох боломжийг бид та бүхэндээ танилцуулж байна. Амьдралын хинэл өртгөөс шалтгаалan 1 2 3 өрөөнүүдийг чөлөөт сонголттойгоор дэлгэлээ. Өрх бүхэнд тагтшидж, аюулгүй хамгаалалт, орчин цагийн интернет бүхий хэрэглэнүүдээр цогцолсон гэдгээрээ үе дамжин өвлөгдөх үл хөдлөх хөрөнгө таних юм а. Цэлгэр цонхнууд өндөр та зөрөөний зөв зохион байгуулалт талбайг уужим саруул харагдахад нөлөөлж, донж үзэмжээс гадна ахын хэрэглээ ханын шкаф байрлуулах талбай барьсан оршин суугчдын таалалд нийцнэ. Интернет хэрэглээ, кабелийн сувг, домофон систем, галын дохиолол гээд алхам тутам орчин цагийн хэрэглээ хангагцныг инженерүүд онцолсон юм. Тэр өвөлтөө бол маш тулаахан мэдээж төвийн эрчим хүчний системд холбогдсон гэдгээрээ давуу талтай байх мэдээж орчин үеийн хэрэглээ болсон интернет болоод бусад төрлийн шийдлүүдийг энд агуулсан гэдгээрээ мэдээж таны өдөр тутмын хэрэглээг бас хангасан байгаа ийм орон сууцыг бид та бүхэнд уламжилж байна. Орон сууцанд ачааны болон хүн тээврийн 2 лифт 24 цаг үйлчилж, гал хулгаан тохиолдлоор оршин суугчдаа хамгаалах байрлалын стандарт шаардлагыг төсөлд онцгойлон тусгаж, чанар сайтай бүтээгдэхүүнээр иж бүрэн тоногдсноо ажлын баг тодтоглоо. Цаг тутмын хэрэглээ ариун цэврийн өрөөнүүд брендинг тоноглолоор дүүрсэн нь чанар харуулах нэг үзэлтэй. Манай зарлах нь төмөр бетон каркасын хийцтэй, орс арматураар хийгдсэн 350 маркийн бетон зурмагаар хийгдсэн, Европ болон Турк сантехникийн тоноглолтой, төвийн эрчим хүч болон дулаанаар холбогдсон, ялцсан бойлертой, цэвэр синоци савны өрөөтэй болно. Орцны хаалгаар гадагш гарч зөвлөхөд хүүхдийн тоглоомын талбай тусдан шидэж, амарч салах орчин автомашины зогсоолын зай талбайтай. Чөлөөт цаг өнгөрөх талбай руу автомашин орохгүй, олон хүн холгихгүй байх тохиолдол бүрдүүлжээ. Эргэн тойрон өндөр хашаагаар хүрээлэгдэж, харуул хамгаалал таны аюулгүй байдалд хяналт тавих дээд зэрэглийн хотхны жишгийг эндээс харж олно. 24 цагийн камерчлсан хамгаалалт гэр бүлийн тань аюулгүй байдалд хяналт тавина.
Худалдааны маркет, спорт үйлчилгээ зэргээр ашиглах боломжит энэ талбайг мөн танд санал болгож байна. Өөр хайл албан байгууллагууд нь оршин гэдгээр ашигтай ажиллах боломжтой. Цагдаагийн хэсэг хороо хорны төв зэрэг үйлчилгээ төвлөрнө гэдгээр таны гэр бүл аюулгүй орчинд амьдрах сонголтыг бид уламжллаа. Орон сууцны 1-р давхарт энэхүү талбай байрлаж байгаа маа. Таны үнэр бүлийг тоглог 5 дугтай орчноор хангах орон сууц нийслэлийн сомон хайрхан дүүрэг 16-р хоронд байрлаж байна. Уншигч та бүхний гар дээр House Location сэтгүүлийн 6-р сарын шин дугаар хэвлэгдэн гарлаа. Бүтээн байгуулалт өрнсөн энэ цаг үеийн бүхий л мэдээ мэдээллийг багтаахын хамт ялангуяа нийгмийн хүлээлт олоод исэн 8% хүүтэй зээл хэрэгжиж эхэлсэн талаарх дэлгэрэнгүй сурвалжилгыг онцлох сэдвээ болголоо. Зээлийн талаар ерөнхий сайд Алтан Хуйг Барилга хот байгуулалтын сайд Баяр Сайхан нартай хийсэн тодруулга ярилцлага. Гэрээ төгчүүлэхээр зэхэж байгаа хэрэглэгч танд шин сонголт брэнд тавилга ихлгүүрээс дэлхийн тавилгын ертөнцийн номер 1 шилдэг брэнд Артур болон Стил Ланд тавилга таны гэрт цоо шинэхэн дүр төрх сэтгэл ханамжийг бий болгоно гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн брэнд болсон Монгол гэрийн талаарх сонирхолтой мэдээлэл нүүдэлчин монголчуудын хэрэглээ болсон гэр орон сууц олон мянган жилийн турш уламжлагдсан улам боловсронгуй болж дэлхийн нийтийн анхаарлыг Монгол гэр татсаар байна. Монгол интерьерийн гайхамшиг өөрсдийнхөө хэрэглээ болгох үүднээс энэхүү болон тасралтгүй эрхлэн явуулсаар байна. Энэ удаагийн зочин болондоо Герман стандарт компани мэрэгжлийн Gert People-тэй хийсэн сонирхолтой ярилцлагыг нэгтэлсэн бол өвөрмөц дизайн болон гараа баг орон зайд шатыг хэрхэн байрлуулах шин сотон интерьерийн шийдлийг та байр суудсандаа хэрэгжүүлж болох талаар хүргэнэ. Олон улсын барилгын үзэсгэлэн яармгийн дэлгэрэнгүй мэдээлэл болон бүгд найрамдах хятад улсын хэвээ мужаас хийсэн сурвалжилгыг дэвшилтэт технологи болон гараа дэлхийн тэргүүлэгч усан будаг үйлдвэрлэдэг Чиян Карпац хэвээ мужид байгаль дээлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэлээрээ дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн байдаг талаар дашрамд Чиян Карпацаас үйлдвэрлсэн усан суйртай будгийг Бээжин 2008 Олимпийн бүтээн байгуулалт дэлхийн хамгийн өндөр хурдны галт тэрэг Хятадын салхин сэнс Америкийн Катерфиллер зам барилгын ажилд хэрэглэхээс гадна усан суйртай будгаар засал чимэглэл, дотор гадрын имүүс, модон идэл, төмөр шилэн хийц, хүүхдийн тоглоом гээд будаж болох бүхэнд хэрэглэж байна. Модон идэлийг мэбл шиг болгох, цементийн шалыг резин будаг түрхээд л зузаан хулдаас дэвсэн мэт янзлах бүрэн боломжтой. Бизнес эрхлэгч эрхэм танд сонирхолоход энэ хүүхдээхтүнийг Монголын зах зээлд оруулж ирэх бүрэн боломжтой. Хөдөө орон нутагт хэрэгжүүлж байгаа томоохон бүтээн байгуулалтаас томлон хүргэлээ. Дээрхийн гигантын ширээ ширээ Рави Шанкирийн зөвлөгөө мэбл тавилах хэрхэн арчлах талаар. Үл хөдлөх хөрөнгө зуучлалын гигант башил компани борлуулалт судалгааны албаны дарга номинтой 8% хүүтэй зээлийн эргэн тойрондох үр дүнгийн талаар хийсэн ярилцлагыг энэ дугаартаа нийтлээ. За тэгээд бизнесийн хаадын түүх, хийсвэр төсөл зэрэг болонгуудаараа дэлхийн үл хөдлөх хөрөнгийн энэ цаг үеийн чиг хандлагыг харуулж байна. Энэ дугаарын бас нэг онцлог сэдв бол Ирээн хотын Жүнжи өнгө төмөрлийн үйлдвэр байлаа. Энэ үйлдвэр төрөл бүрийн хэлбрээр хийгдсэн хавтан, голдоо дулаалгатай төмөр хавтан, төмөр хийцийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ба угсрах үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр бүтээгдэхүүнээ гэр ахуйн болон үйлдвэрийн барилга агуулах онцгой барилга, кракасын барилгын дээвэр, гадар дотор хани чимэглэл зэрэгт ашигладаг. Энэ төрлөөр бизнес эрхлэх гэж байвал House Locations төлийн 6 дахь дугаарыг авч очисноор та Жүнжи компани бүтээгдэхүүнийг 5% хөнгөлөлттэйгээр худалдан авах боломжтой. Хамрхлын бүсгүй хүний дотоод ертөнцийн тойлгийг зэтгэ. Энгийн хэрний игэлгүй чамин гоёлууд нь нууцлаг загвар төгс уур илэрхийлэхийг алтан зүлт төвд та ирснээр мэдрэх болно.
Ойл хэнцэр хэрэглээ тодотхох нүнчиг заасан, алт мөнгөн эм бүгч зүүлт цаг цэрэг үнэт идлүүд нь нүд хужарлаж энд дэлгэгдэжээ. Энгийн атлаа үнцэн нэлтгэх уран дарахны бүтээлч энд загвараа гайхуулан тавигдсан байна. Эзэндээ энерг өгч өөдлөхийн бэлэгдэл химэн, алт мөнгө идэлт хязгааргүй олон загвар дизайнтай байхын зэрэгцээ ингрийн зүүлт зангааны хавчаар цул мөнгөн бүс цүнх тэргүүд нь ч үнэт идэлтийн ур болон хэрэглээнтэй нь очиж байна. Үзэртэй алт мөнгө идэлэл гэхээр хэдих үнэтэй гэж бүү бодоорой. Алт мөнгийг хөвсийлгэх шин технологиор урлаж байгаа учраас харахад сүрлэг том боловч грамм багтай. Үүгээрээ үнийн хувьд боломжийн загвар хийсэн ч чамин байхыг та анзаараарай. Бүсгүйчүүдийн хошуурах шинэ гоёл хэвтэвчэнд химэлд үзүүлэх сонголт алтан зүлт үнэт идэлийн төвөөс танд олдож байна. Хормийн хос бөгж, очир болон нацаг дорчтой бөгж, уран дарахчуудын ур ухаанаар шинэлэг загвартай болон худалдаанд гарч хэллээ. Хаан бөгж, хатан сүйх, очир, нацаг дорчиг, цул манет болон хөх өндрөн чулуунд шигтгсэн гээд 60 гаруй нэр төрлийн загварыг алтан зүлт төв санал болгож байна. Ундрам чулуун эзэндээ аз жаргал бэлэгдэж, даллан дууддаг хэмээн бэлгшээдэг учраас энэ эрднийг онцгойлон Солонгос дарахчуудаар урлуулж байгааг эдний хамт олон онцлон дуулгасан юм. Үндэсний их баяр наадмаар дээлэ мялаж, аргагүй л хээнцэр харагдах нүнчиг илтгсэн цул мөнгөн бүс, хээ угалзарсан цүнх, зүүлт, үсний хавчаар нь эртний идэл мэт хээнцэр үндэсний гоёлт энэ болно. Цэвэр мөнгө идэл болохыг тодтохё. Билэг дурсалын зүйлс сувенирууд нь мөнгөн бүрмэл байх нь буй өвлөж үлдээхэд он үлрэх тусам үнцэнтэй идэл болон хувирна. Баяраар бусдад билэглэхэд алга дүүрн нүнчиг илтгсэн идэл болохыг та анхааралтай аваарай. Турк Тайландын 925 сорцтой мөнгөн бүрмэл чаз, идээ шүүсний цэвэр гуйлан цар, билэг дурсалын зүйлсч боломжийн үнэтэй. Эрхэм та хямдрал гэсэн үний хөөрөгдөлд итгэлгүйгээр сонгосон алт мөнгө идэлээ баталгаатчийн хэмжүүрдээр граммлан 1 грамм бүр нь ямар үнэтэй болохыг нарийн мэдэж байж худалдаа авалт хийхийг алтан зүлт төв зөвлөж байна. Энэ хамт олон таны худалдаж авсан идэлэл бүрт хугацаагүй сорьцын баталгаа байнга өгөх юм байна. Алтан зүлт төв Чингэлдээ дүүрэг Хуучнаар 1-р дэлгүүрийн 100 хаталт байрладаг. Улсын хэмжээнд хөрөнгө оруулалт барилга өсвөрлтийн ажлын хэмжээг нэмэгдүүлэх зорилготой 55 жилийн ажлын туршлагатай Material Olympics компани бүтээгдэхүүн болох вакуум цонхыг та бүхэндээ санал болгож байна. Манай орны эрсдэл уур амьсгал тохирох вакуум цонхны хувьд 5-6 камертай, 3 даралтад эрзэнтэй байна. Эрзэн нь PVC материал дээрээ наалттай өвчөр дулаан алдахгүй, салхиг шороо нэвтрүүлэхгүй. Мөн тусгай металд үрхэцтэй учраас 50 жилийн хугацаанд байгалийн урвалд орж өнгөө алдахгүй. Бүхэлгөө төмөрний хувьд зэвэрдэггүй цагаан төмөртэй байна. Хэрэглэгчдийн сонголтоор 1 давхуур, 2 давхуур, 3 давхуур шил хийж, таны хүссэн өнгө дизайнтай загвараар хийж гүйцэтгэх болно. Цаг агаарын эрсдэл уур амьсгалтай марна орны хувьд вакуум нэн чухал. Тухайлбал зуны цагт хид халахгүй, өвөлдөө дулаан алдахгүй, бат бүх уур амьсгалын өөрчлөлтөд төсвөртэй, дулаан тусгаарлалт өндөртэй, нарны энергийг хуримтлуулж, эдийн засагт ч хэмнэлттэй, хагарахтаа боторч үүрдэг тул хүний аюулгүй байдлыг бүрэн хангадаг гэж чанарын хувьд олон давуу талуудыг хадгалсан. Түүнчлэн эднийх чийг сорогчтой цанталтыг бууруулдаг гих мэт давуу талуудыг агуулсан шилэн вакциг стандартын дагуу хийж гүйцэтгэж байна. Танай байгууллага болон гэрийн цон хаалгах тань өрмөс шийдэлтэй өнгө үзэмж сайтай байх бүрэн боломжтой. Энэ утгаараа манай зах зээл эрэлт өндөртэй хийж чанарын хувьд харилцан адилгүй байдаг тул эднийх танд зөв сонголт хийхэд тань туслана гэдэгт та итгээрэй. Мөн эднийд эдгээрт хэрэглэгддэг чанарын шаардлага эдгээр зэргээр хангасан тоноглолыг герман бүгд найрамдах хятад ард улсын хамтарсан GMT Ферми бүтээгдэхүүнийг худалдаж байна. Орчин үед интерьер хувьсал өөрчлөгдөж, дэвшилтэд их хэмжээ хөгжиж байгаа энэ үед эдгээр сайн чанарын вакуум цонх шилэн басаадаар өргөөгөр албан цэцлэгээ гоёж тогтчуулаарай. Эдгээр гоёмсог шилэн хийцэн тансаг тухтай өвчнийг бүрдүүлж, таны өргөөгөр албан цэцлэгээний орчинд тань дулаан уур амьсгал бүрдүүлж, нарны тусгалыг сайжруулж цэлгэр уудам болгох болно. Ингээ та бүхэндээ хайгийг нь дуулгая. Material Olympics-ийн 10-р хороолоос нарны зам дагуу байрлах хэрэмс худалдааны төвийн баруун арт байрлаж байна.
Үл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэг үргэлжилж байгаа нүцгчтэй үл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэхийн сонголт болонгаар та бүхэндээ одоо уулзч байна. Гранд Лазагийн 6 дугаар давхарт байрлагч Хара брендийн шалнуудыг та бүхэндээ санал болгож байна. Айл гэрийн өнгө төрхөнд чухал үүрэг гүйцэтгэдэг хэрэгсэл бол яхаа аргагүй шал юм. Эдний худалдаалал гэж би шалан чанарын шаардлагын дээд зэргээр хангасан 140 гаруй жилийн түүхтэй. Ихэнх баркад хямдч эдлгэмүү тэр бүр чанарын шаардлага хангадаггүй. Ер нь энэ бүтээгдэхүүний чанартайг нь сонгож авах амаргүй байдаг. Чанар муутайг нь авч хавал хэрэглээний явцад зай гарах, өнгө нь хуурах, ус чийг нь хэлбэр нь амархан алдагддаг гэд чанарын шаардлага хангахгүй тохиолдол баггүй байдаг. Тэгвэл Хара брендийн шалны давуу тал болон хийцлээс мэдхэд та сонголт хийхэд амар хэлбэр байх болно. Хара брикетийн шалны түүхийг бэлтгэхдээ ой аж ахуйгаас авч хэргэлсэн нэг мод тутамдаа дөрвөн мод тарьж байнгын нөхөн сэргээлт хийж байгаль орчныг хамгаалдаг байна. Хара брикетийн шал нь 5 үетэй байдаг байна. Давуу талуудаас нь дурдхад цэвэр модон, өнгөний өргөн сонголттой арчи цэвэрлэхэд хялбар, угсрахад хялбар, чивнээс хамгаалагдсан 30 хүртэлх жилийн баталгаатай гэд онцлог давуу талтай. Харин Хара үйсэн шалны хувьд элчүү царс модны холцоор хийсэн байгальтай ойр дулаан мэдрэмжийг орчинд бий болгодог онцлогтой. Гэрийн өнгө төрхөнд 50 мэдрэмж төрүүлэхээс гадна хүүхдийн өрөө болон унтлагын өрөөнд илүү тохиромжтой байдаг байна. Үйлдвэрлэгч компаниас 5 жилийн баталгаа хуцаа амладаг тул чанар хангалуун бүтээгдэхүүн гэдгийг итгэх бизээ. Мөн Хара ламинатын шалны хувьд хүний эрүүл мэндэд хор нөлөөгүй чигэнд хэлбэрээ алдахгүй удаан хугацааны эдлэгээ дах чанартай гэд ахуй хэрэглээнд нийцгээц бүхий л чанарыг хадгалсан нь Харагийн тодтгол болж байна. Харагийн шалнууд нь орон сууц, эмнэлэг, офис, дэлгүүр, үйлчилгээний олон нийтийн газрууд гээд бүхэл газруудад тохиромжтой. Эдгээр шалнууд нь дуу чимээх 30-60% тусгаарлагаараа бусдаас ялгардаг. Жигур Гранд Групп нь зөвхөн шалнууд оруулаа зогсохгүй, шалны цэвэрлэг шингэн, шалны дагалдах хэрэгслүүд гээд цогцоор нь оруулж ирдэг. Цэвэрлэг шингэний хувьд шалны онцлогтой тохируулан худалдаа авах боломжтой. Чанар үзэмжийг эрхэмлэгч та бүхэндээ Германы Хара брендийн 3 төрлийн шалыг санал болголоо. Хара брендийн шал нь баруун дөрвөн зам Гранд Лаза төвийн 6 дахь давхарт байрлаж байна.